За, Сүнжингранд цус төлөлийн ерөнхий захирал маршал дүгрийн Эрдэнэбатын төрсөн дүү Дүгэрийн Мөнхзул том охин Энхжаргал гэж бий. За, Энхжаргалыг яагаад том охин гэж юм гэхээр Энхжаргал их учиртай. Маршал дүгрийн Эрдэнэбатын өөрийнх нь төрсөн охин байсан нь одоо нэлээд хэдэн жилийн өмнөх түүх байгаа юм байна. Энэ түүхийг одоо илэн толонгүй хэлэхэд бол өөрийнх нь төрсөн охин байгаа гэдгээс ойлгох хэрэгтэй. А тэгвэл Дүгэрийн Мөнхзултай үеэл гэж явдаг. Энэ хоёр олон жил одоо найзалж, нөхөрлөж, үерхэж бие биенээсээ салж хагацгаа байсан. За, ингээд Энхжаргалдаа сайн сайхныг хүсэж байна. Дүүргийн Мөнхзулийн хувьд бол одоо энэ Монгол Улсын банкнд хадгалуулсан мөнгөнүүдээ буцааж авах тэр асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй. Ялангуяа одоо иргэнийхээ өнөмлөхийг авч очиод тодруулах хийх шаардлагатай байхгүй юу? Тэгэхийн тулд одоо өөрийнхөө ах нарыг дагуулж очиж бүгд иргэнийхээ үнэмлэхийг аваад тодруулгаа хийх шаардлагатай. Тэгж байж <coughs> Монгол Улсын банкнд хадгалуулсан бүх мөнгөө одоо авах боломжтой гэдгийг анхааруулж байна.